Таашам бүтэнөт та бүхэнд өглөө өдр арай мэндий хүргэе. Ингээд та бүхэнтэйгээ 25 дахь дугаараараа уулзсагаада маш их баяртай байна. Энэ 7 ном та бүхэндээ Blemo-гийн альбин нисний эхтэй киног ярьхаар байгаа. Түшлэгтэй манд хамтраа ажилтэйг эрэлхтэндийн бэлтгэл цэнэг болсон MobiCom application Auto-гийн брэндтэй маш их баярлаа. Ингээд өнөөдр та бүхэнд хүргэх кино мэнэ. Маш толгоё иргэм асуултуудаар дүүрэн байх болно. Бичлэгэнд орцгой. Өнөөдрийн тав гуيند ярих кино мэн Джон Шипскиний 2023 онд гарсан Бэлчээр трилогийн сүүлэнх хөнисэл юм. Цувралын эхний анги биеийн ганц толгой гарсан даруйда олон нийт анхаарал татсан шинэлэг уур амьсгалтай уран бүтээл болсон бөгөөд кино шөнийгчлэгчд болон үзэгчдээс чамшхаргүй өндөр үнэлгээ авч чадсан юм. Ингээд бүгдээрээ кинонд орцгоё. Let's go guys. Нэгэн залуу үр цай хауяар гэрийн хана дот тайгт тад бодло болон зогсож угаар киноны үйл явдлыг эхлэн. Систем солигдож манай гол дүрийн залуу цайгаухаар гал тогооны хооронд орж ирнэ. Ямар гээч ажил гэхэрэл ийм шүнд өлөөр тарддаг байна гэл ориод төжирдсэн жирт басчвэ гээд эйжэн сургаал айлдаас тэ хариуд манай залуу ядраад байгаа юм чинь яалтээ билээ дээ гээд ярьж вэсэн чинь эмэгтэй дүүн тогсайтай нүрэл лаг бодчихсан орж ирдэнэ. Нээх онцгой шаардлагагүйч туршиж будаж үзсэн нь ээжийн өхнө орж ирүүгүй угаасан хувцснуудаа оруулаад ирээ, орой бороо орж магадгүй гэдэг. Ах байхад би яхаар орулж ирдэг ингээд дүн гомдлсанч ээж нэгч нь ажил хийгээд ядарч байгаа штэ гэж хүүгээ өмөрнө. Дараг ээс хин зөрөг найзтайгаа машин дуулзаад сууж байх үед тэдний яренаас манай залуу ажлаасаа халагдсан бас яг ч юм өмлөг төвтэй гарч ирсэн гэдгийг бид нэр олж мэддэг. Найзэн дүүнд цалин багч хийж болох ажил байгааг дуулхахад манай хүнч юутэйч хит хоногос ярьяах уу гэдгийг. Ингээд оройн хоолны цаг болж бороотой өвд чин зөргийн гэр бүл ширээгэн тойрч суугаад хоолцож байв. Ээж аав хоёр нь огноосоо илүү хүүгэн сайн хоол идэг гэж онцгой анхаарал тавьж байгаа нь илт харагддаг. Манай хүү ер нь л хоолндоо жаахан муу, ингэж байжсэн чинь охин дүү нь удахгүй хичээл орох гэж байгаа болохоор сургалтын төлбөрөө төлөх хэрэгтэй гэж гэрээндээ хэлтэл аав нь өнөөдөр амдсангүй. Маргаашнаас төлбөрийг нь хийгээд санаа зовнгүй байхын тэр. Аа манай залууч өмнө нь мэдрээд үгийг нь өлгөж аваад тийм шүү. Маргааш л хийчихье гэж хэлдэг. Ноотга <coughs> гарч <coughs> тат. <coughs> Хамтрах юм аа тц хайлт аргач энэ хооронд дээжн хүүгээсээ найзхонтой болж байгаа хэсгийг асуугаад манавгийнхэн бүр 3 4 ачцээтэй болч хаад битөө ер нэгч байхгүйгээд гомлонгоо ачцээ нэхэж сууж байдаг Гэтэл тэдний энэ яряг тасалдуулангүй хаалга тгшгч хэмээ гархан тэр аав нь хаалгаан гоолохоор очтол нэгэн нэг үл таних хүн зохсож байх ба өртөө андуурч буусан учраас хоноглох газар хайж байгаага хилдэг. Гадаа бороотой учраас аав нь аргагүй эрэхэд өнөө хүний гэрте ороохаар болж байгаа нь. Хар шөнөөр хаанаас ч юм гинэд гарч ирсэн хин гэдг нь үл мэдэгдэх энэ залуу гэрийнхэнд нэг л таагүй санагдах нь ойлгомжтой. Үлт таних хүнээс ханаас хав үрчэвг асуухад ийшээ ойрхон гэхээс үрзүүл хэлсэнгүү. Оройн хоол дууссан бололт дүүн аяг тавга хурааж байна. Харин үлт таних хүн манай залуу хоёр нэгнийг нэг нэг ажиглж суусаар хамгийн соньн үлт таних хүнээс ялаанууд салахгүй тойроод эргэлдэх ба яг чим гараараа ширээ мажиж тэгсний бүр болоог ухаан мажиж арьсан хуулж байгаа нь харагддаг. Гарын сорив өндрэн ч гэсэн юу нэг амир юм бэ? Эн хооронд нөгөө өрөөнд аав аж хоёр нь үл таних хүнийг хоноох хэсгийг ярилцаж байдаг. Манай залуу шүн цонх савлах чимээг эрсэрж, доод давхрын онгорхой цонхоо хагаад буцаад унтаад өгнө. Марга шөглөө чин зөвөр галт тогоонд орж ирээд ээжтэйгээ орь зургийн юмнууд ярилцахад хүүгийнхээ амийг суглах шахан байдгийг ээж нь нэг л өөр. Робчик ганц хоёр үгээр хариулж байдаг. Манай хүн ч өчтөр шүн цонх хийн онгойлгосныг нөгөө үл таних хүн хансех хэсгийг асуудагч ээж нь үл таних хүнийг ханаагүй гэхээс өөр юм хэлдэг. Нэр өчтрийн уяас Асуу. Окэй. Ханаг. Аптикд яах гэж тийм гисд орвол шүү дээ. Гэвч дараагийн хэсэгт газраар зассан хинэгний хураагаагүй ор байх нь харагдана. Үйл танихын үнэхээр хонсон болов уу,гүй болов уу гэдгний эргэлзээтэй. Чин зөрог дүүгийнхаа төлдрийг төлөхийн тулд арга буюу найзуудааса мөнгө зээлэх боломжтой эсвэл утсаар ярьж асуудагч бүтэлдээ болдгоо хүрхи. Ингээд оройн хоолны цаг болж манай хүн ширээний ард суугаад дүүгийнхээ төлбөрийг одоохондоо төлж чадахгүй басна тухайга гэрийнхэндээ дуулагдаг. Гисэн ч дараа долоо хоногт төлчихнө гэж сэтгэлийн засах айт хэлсэн ч түүний хоолны ширээний ард сууснаас хойш гэрийнхнө өлгтэй юм дуурсангүй. Тэр яг л ухтлуутээ ярилцаж буммит хөтөн хүнди мэдрэмжийг авсаар. Тэр өдрийнх нь орой манай залуугийн толгоо өвдөод унтж чаддгүй гал тогооноос им авахар ортол төл төд удалгүй ээж нь ясан минь хөөсээр орж хэрлэхөө яхав манай хүнч бие нь өвдөж байгаагаа хэлээд ээжэрээ эм авхуулж өгнө Тэгвэл би эм аваад ирэв За маргаан шүглө манай хүнсэрээ доо давхур тавны шуудад тэ юм мөрлөөд гарч байгааг олж харддаг ингээд мань хүн буугаад ирсэн чинь өнөр нь өмөхий иргэн тойрноо харсан чинь шалан дээр цостыг хөлийн мөр байжж байх шиг юрен л жоох байдлын эвгүй болоод ирж байгааг манай хүн анзаарна Манай залуу мөригн дагаад явж байтал ээж тгээ таарах ба юун цусвэ гэж асуухад ээж нь авч мах авч ирсэн ма тэгээд цусн дээр нь гişгэд явчихжээ л гэж хэлнэ. Хүл авшруулах муудчихсан мах юм уу гэхэд ээж нь тэмээгээд өнөх ропчиг хөндөй байдалаараа хариулдаг. Заангэд боломжлолт ёсоор дахиад нэг орын хоолны цаг боллоо. Бүгд л дүнсгэр хэвээр манай залуу бүр байж чадаад ажилласаа гарсныг мэдчихсэн юм уу? Мөнхөө ажил олж өгнө гэсэн. Миний дүү төлбөрийг нь удахгүй төлнө гэд гэрээндээ сэтгэл санааг нь засах гэд орлолсон ч өнөөх хэвээрээ хинч тоодгу. Манай хүн юу болоод байгааг ойлгохгүй аргаа барж эхэлдэг. Яг юу болоод байгаа юм бэ? Эсвэл надад хэлж болохгүй юм байгаа мó гэхд бүтдл таг түлэмэд хариулахгүй байсаар жинцо төсөл алдаж босоод ингэж хэлдэг. Та нар яач чадах юм бэ? Хүүхсийн юм шиг ажиллах юм. Соо, сог ат хоол өг. Үгүй эхлээд яагаад ингэж байгаа хэл. Эйжен зүгэр суу гэж хэлээд гарнаас нь таттал үл таних хүнийхтэй эжий ээжис соров, эйжийн х нь гар дээр байж тардэг. Манай залуу бүр шок. Тэгэд болоогүй зой. Аав нь яг тэр хүн шиг ха царны хаарсаа маджчихвэ. Хэсэг хормын дараа аав нь гадаа газар хурцддж байгаад орж ирэхэд манай залуу тамихвэнүү гэдээ асуухад аав нь зүгэр л байхгүй байна гэж хариулах нь төр өмнө тоглоом шоглоом хийж байсан тэр сдэв хэрнээ энэ удаад аав н иймэрхүү хариу үйлдэл гаргасна түүнд яг л танихгүй хүн шиг санагдна. Аавынхаа араас смирхэн дагж нууцаар хартал гарынхаа ирсийг бээлийн шиг татаж сунгаж байгаа нь харагддаг. Ээ бурхан минь юу харж байгаа бэ? Манай хүн айга дөрөндөө орж ирээд ховцаа он хомгоо өмсөж эхэлтэгч толгоёгоо бариад унаад өгдөг. Шүн дунд чин зао урд ин айдал цонг салхинд савагддаж байгаа чимээг эрсэрж цонхоо хаахаар буутал хаа нэгтэйхэс ээжийнх нь миний хөө гэх дуун санасагдана Гэтэл энэ манай залуугийн зүдвэж таардгаа хөрхий. Яг унсан байранда сэрэ тартл ээжийнхэн царай харагдахгүй өдөөсн гарсан сандал дээр сууж байх өгөөд чамаг өвдөхгүй гэж захад сууж байлаа гэдгэн. Манай хүн ээжийнхэн мөн эсгэд эргэлдсэн яацтай. Таны царайг хармаар байна. Ойртооч. Гэхдээ ээж нь айгаад байгаа мó гэснээ. Ойртооч, үзэгч биднээт ээжийнхэн царай харагдтггүй. Энэ үед манай залуу маш их айд сандарч харагдах ба түүнийг юу харсна нь асуулт хэвээр. Манай залуу ингэж гэрээсээ гараад ум хөмгө зүхтаад цанхиисэн юм найз энэд ирч амарч байгаа нь тэгсэн ч хамгийн сүнслэг нь манай залуу өглөө гертээ цочод сэрнэ. Хаалган цоочтой гэрийнхэн гадаа байж үдэг. Чин зао өөрийгөө хамгаалахын тулд галт ногооноос хутга аваад гэрийнхэн сейпруу очиж ухаж эхэлнэ. Гэтэл энэ үед гэрийнхэн ард нь гарч ирээд манай залуу хутгаан таалаалгаад ойртул ал нь шүү гэж орилж эхэлдэг. Тэвгүй ч жолоод байдаг. Манагирик яасан бэ? Минийхөө ээж нь ойлгож байна. Бид нар мэдсэн. Чамаг яг атчлаасаа халагдсан нь ч. Амаад алхижин. Тэр үхэхэд намаг хаталтдаг хэрэг байна. Окооко минийх. Шин зог хийхнийг хүлэн зүшхөрөхгүй эсэргүүцэр байсан ч эцсийн бууж өгч ээжийн түүнийг тэмэрч тайшшруулснаар кино маань төгссөв. Оонх. Кенотосого энэ кайсатопур юм бол систем солигдож манай залууг аав нь тэргэнцртэй түрэд явж байхад аав нь бас эв хавгу өгсөн хүн шиг хөлөө чирч явж байгаа нь харагдана. Гэтэл манай залуу саажилттай болж ээж аав охин дүүн бүгдэл аимшигтэй хүмэл царатай зомби шиг болсон байдаг. Бас түүгэрч зогсохгүй тэдний гэр бүлийн өрлөггүй зочин үл таних нэгэнч энд бий. Ийхүү учир битүүлэх төгсөглөр кино маань төгсдөг. Түр зур хүлээж байгаарай. Кино маань арай дуусаагүй байна. Яг одоо аа бүгд эрээ киноныхаа подкастын хэсгэндээ орцгоё. Баг л подкаст гэдэг ач тээ. Тий баг л подкаст. Yeah. Yeah. За тэгээд ер нь энэ киноноос яг төгсгөлийн яг юу гэж ойлгох хэв. Ер нь энэ киноны үндсэн агуулга нь тэ таны бодлоор ер нь яг юу байв? Ер нь аль ингэдэ айгүй шокнт оруулчих жоохгүй. Би бол бодох та. Ада тэр нөгөө эйж ингээд тайвшуулаад тусч л яг ингээд дусчих واخхгүйг нь л ааха тэгсэн чин дараагийн сцен дээр нь ингээд гэрих нь гарч ирсэн ээ нэг юм зомби болцсон юм шиг тэгс нэг өөр таних хүн байж мэтсэн тэгэд энэ бодит байдал мөө юм эсвэл төсөл юм уу гэдэг им хоёр гаргалгаа гарч ирж байгаа واخхгүй биднэрт тий угаасаа нэг тийм төгсгөл нь ойлгомжгүй кинонууд угаасаа зөндөө байдаг штэ яг тэрэн шиг надад бас санагцсан яг энэ нэг тийм киноны бүхтэн одоо үүл явцсан штэ энэ үүл явтал энэ бүгд эрэ нэг тийм хүний сэтгэл зүйн байдлыг илэрхийлээд байгаа юм шигтэй. Гэхдээ энэ яг бодит биш, энэ хүний дотор цэвэр төсөөлөлтөнд нь болж байгаа үйл явдлууд юм шиг. Эсрэгээрээ ингээд ямар нэгэн team-д гаж донтой хүн ирээд гэр ихэнд нь бас арьс нэмрүүлсэн байж болно шүү дээ. Бас тийм сонирхолтой деталлууд ажиглагддаг. Агуулгын үндсэн нөгөө нэг болоод байгаа үйл явдал киноны төсгөлний хэсгэлэн дээр ингэж санагцсан. Миний хувьд болохоор яг төсөөлөл байх гэдэг тал дээр нь илүү хөвтэй байгаад байгаа. Ягаад гэхээр манай залуу болохоор өөрөө ингээд маш орон хүртэл ажилдаг үр цүрээр ирдэг швтэ тий. Тэгээ гэр бүлийн ер нь санахуугийн асуудалтай. Тийм учраас ингээд гэрийнхаа ар гэрээг авч явахын тулд маш их хүнд ачааг үрдэг. Энэ өнөөгийн нийгмийн тийм бастал хүчтэй залуусын нэг байгаа хөхгүй. Тэгтээ яг үнэндээ нөгөө нэг гэтээ гэрээг гэртее нөгөө нэг унтахд л ажиллаж яаж гээд өө. Тийм. Тэгээ нөгөө нэг гэрээний хамгийн тэнхлэлээр тодорлоо гэдэг Тийм тийм байгаа байхгүй тийм л тэр ээжийнх нь эхлийн яраанаас ахуулаад тийм тэггэнт өөригөөө золиослоод тэр нөө мэдрэлийн ядаргаанд орцсон морцсон гэж ээж нь сүулт нь хилж байгаа юм ч гэсэндээ тийм сэтгэлзүй өвчин байт юм бэлээ бас дараа судалж үтсэн бохоо. Тэг үтсэн чинь психоц гэдэг өвчин байдаг юм байна. Сэтгэлзөөч биш болохоор сайн мэдгүй бай. Тэнгүүд ингээд манай каноны гол дүрийг ингээд шинж тэмдгэйн хараадах юм бол ерөөхдөө тэр өвчний шинж тэмдгүүд нь ер нь илрээд байгаа ххэвгүй. Ааа, мэрсэр ажиглагд таа дан биш тий. Тийм тэгэхээр энэ залуугийн төсөл байсан байх магадлалтай. Тэр нь бас юун дээр илэрж байгаа гэхээр сүлийн эсх дээр манай залуу найз руугаа гүуж очоод тинчээ хончоод сэрлэе гэсэн чинь гертээ сэрдэг штэ тий. Тэр үеийнхд боллохоор ингээд батэн сайн ажиглах юм бол гадаа байгаа муудн гэрчнэн тренасгад найзын машинаараа ингэж хөргөгдчтэйд явж байгаа юм шиг байгаа хгүй. Тэгэнгүүт манай залуурын яах юм сэтгэгцэн өвчтэй болсон. Тэгэ гэр бүлийнхнээгэ танихгүй байгаа ч юм уу нэг тийм одоо шинж тэмдэгтэй байж болох юм гэж айлгасан байхгүй тийм бас. Тийм бай. За яг хоо киноны үндсэн агуулгын хөв төгсглийн хөвдүүд бол айгүй тийм сонирхолтой. Тэгэ бас энэ дэр нэг юм дурдахгүй байж болохгүй байх гэж миний хувьд бодож байна. Яг дэглэл одоо chance ship скиний одит гаргадаг уран бүтээлүүдийн ховь тх юмал яг нэгдүгээрт хэлэх юм бол айгуу гой планы зохиомжууд зураг авалтын шийдлүүд нь айгуу гой гэдэг ингээд Монгол хийсэн гэж үг гэж хэлэхээр тийм гоё гоё планууд ер нь бол зураг авалтын өнцгүүд харагддаг аахгүй юу Шинэ дотор биеийн ганц толгой төр гэхэд яг сүүлд манай үзвэчдээ мань үзсэн бол яг гарч ирээд нөө толгоогаа миний толгоог яач гар ва гэж гарч ирээд нөө хог ухж байгаа нь яг нэг тийм Аз аад... яг Монгол кинооос илүү бүр нэг Аз кино үзэж байгаа юм шиг тэр тэр дундаа бүр ингээд нэг тийм Солонгос юм шиг Японы юм шиг нэг тийм гоё уран имсгал юу нүрг зургийн авалтын дээр бүрдүүлж чаддаг а нөгөө төгөр бас нөгөө эвлүүлэлт одоо эвлүүлгийн эдитин хөвд бол маш сайн Яг хөгжмийн ритмтэй монтажууд дээр бүр айгүй сайн тулж ажилтдаг. Тэгээд дарааг нь гээх юм бол өнгө тавилт. Тэгээд дээрэс нь гэрэлтүүлэг эдгээр нь бол учнгэхэр нэг яг нэг юм нэг тун таарна гэж ярьдаг. За энэ яг болчих гэдэг их хэрэг. Я надо дил яг үзэд яг тэгжэл санагддаг. Аа тэгээ хөгжмийн найруулга бол ялчгүй маш гоёсөн. Тэр нөгөө нэг үл таних ан орчин гоо дард нь ингээд сийгж байгаа юм шиг хөгжим ядахгүй тэг. Энэ аль чинь Монгол кинон дээр л байж болох хөгжим байх гэж би бодсон. Тэгээд бас киноны нэрийг энэ ярихгүй өнгөрч бас болохгүй байх. Хүнིས་эл гэдэг нэр ингээд бас сонирхолтой санагдсан. Яг юу гарах юм боло гэдэг анх нэрнээс нь хүртэл маш их сонирхол татсан л таа. Үзөгчид маань хэрэгээ а үлдсэн өөр хоёр ангийн зэгөө бол яг одоо play more-ороо ораад бэлцэриг үзэрэй гэж хэлмээр байна. үзэрэй. үзэрэй. yeah. яг одоо бэлцэр үзэх. хоёр танарт тийм сэдл төрүүлч чадсан бол заавал орч үзэрэй. бэлцэр үзэх суглаан төжлөө. за тэгээд энэ удаагийн дугарын багыл подкаст хийсхийн ерөнхий хамтрагч, ихэт итгэгч чир одтоги брендинг ах ихч нар маань ажиллаа. Тан руул одтоги брендийг ер нь бол мэдэх бах. Ер нь айгүй олон төрлийн бүтээгдэхүүн гаргад дим бэлээ. Тэгээ бид нар яг брендинг мэдкү энэ чанартай гэд хэрэглээд өгтөг. Тэр нь яг ер нь бол одтоги брендинг бэлээ. Ямар удаа реклам явууч хоочлараа өзөгчтэй. Тэгээд энэ удагийн подкасты хэсэгтээ маань хамт төсөнд үнхээр баярлаа. Бичлэгний маань бичлэгтээ мааж гисэн хамт төсөнд үнхээр баярлаа. Тэгээд Кэнэ үзчихэд ард нь нэг хүмүүсийн бодол юу юм байдаг бол юу гэж бодож байгаа л гэж хүмүүсийн бодол байдаг болов уу гэсний үндсэн дээр би тэр энэ хэсгийг хийж байгаа. Тэгэхээр илүү сонирхолтой тэг илүү сонирхолтой айлахын бодсон байх гэх юм уу бас гоё юмтай авах гэж тэгдэл. Аринтий. Чи ганцаараа биш шүү зал. Баяр цог шүү. Тэгээ та нараас энэ киноны төгсгөлийг юу гэж адчих юм тэрийг яг коммент хэсэгт бичиж өлтэйгээрээ тэгээд харж агаад нэрээ тейм бай шүү гээл бас комментар хариувч наа би тэр. Тэгэд чи арай саба дарааг ууцдгийм шүү ч үстдэ. Саба дарааго саба дараара коммент биччүүлтегээрэй. За тэгэд нөгөө ухаантай юм ярдлаг хоёр л ухаан шилцгээ. Тэр хоёр нь айгүй ухаантай хоёроо те. Айгүй. Let's go. Let's go. Маш ухаантай шүү. Энэ удаагийн бичлэгтэй маань хамт төссөн та бүхэндээ маш их баярла. Бичлэг маань таалагддаг бол лайк дараарай саба дараарай. Ингээд үн өнөөдрийн бичлэгтээ минь хамт тайсан та бүхэндээ маш их баярлалаа. Үнэхээр их таалагдсан гэж найдаж байна. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяр таа. Бабай. Баяртай. Хансэнгэри нуулмас тусаа юм. Хангар тунадч тэр юм уу? Та болж буулын хатнаа. Тонглагаршаа урсан гэдээ.